Автомашин болон авто сэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт Зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт Зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас хүргэх гэж байна. Одоо та бүхэн Чингүн Travel компани аяллын талаар танилцуулъя. Чингүн Travel компани мартагдашгүй аяллыг бүтээцгээе ураан дор Улаан-Уд Итгэл Тамбын аялал 150 мянган төгрөг, Маньчжур газраар 280 мянган төгрөг, хайлаар Маньчжур онгоцоор 480 мянган төгрөг, Бээжин 800 мянган төгрөг, Хөх хот Ордос 750 мянган төгрөг, Хайнан 1 сая 200 мянган төгрөг, Шанхай Диснейленд хамт олноороо бол та өөрсдийн сонгосон өдөртөө аялах боломжтой. Аялагч бүрт Азийн сугалаа дагалдана. Чингүн Travel компани илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 90 89 29. Одоо үзэгч та бүхэндээ 20% хямдрал зарласан байгаа Canada Juice дэлгүүрийг танилцуулъя. Canada Juice брэнд outlet дэлгүүр нь Canada Juice өвлийн эрэгтэй эмэгтэй бүх хантааз күртэхэндээ 20% хямдрал зарлалаа. Хаяг их дэлгүүрийн баруун тал төв зам дагуу брэнд outlet, холбоо барих утас 99 тэг тэг 68 10 99 99 65 74. Одоо үзэгч та бүхэндээ төгс гоо зүй салоны сургалтын талаар танилцуулъя. Төгс гоо зүй салон 6D 7D шивээсний сургалтанд элсэлт авч байна. 6D шивээс суралцах хугацаа 7 хоног, суралцах цаг өдөр бүр 3 цаг. Сургалтын төлбөр 199 мянган төгрөг. 7D цэгэн шивээс суралцах хугацаа 7 хоног, суралцах цаг өдөр бүр 3 цаг. Сургалтын төлбөр 199 мянган төгрөг. 6D 7D шивээс хосолсон болон ганцаарчсан сургалт мөн явагдаж байна. Суралцах хугацаа 14 хоног, сургалтын төлбөр хосолсон 350 мянган төгрөг. Анги дүүргэлт 5-аас 6 хүнтэй, ганцаарчилсан сургалт 550 мянган төгрөгнөөс 450 мянга болж хямдарлаа. Холбоо барих утас 88 04 44 44. Одоо үзэгч та бүхэндээ алт мөнгөний дархны төвийг танилцуулъя. Төрөл бүрийн алт мөнгө монет 585 750 брендийн үнэт эдлэлийг таны хүссэн хэмжээ шинэ загвараар чанарын өндөр түвшинд хийнэ. Бөгжний хэмжээ томсгоно, багасгана, мөн гагнан залгана. Чонын соёоны 925 сорьцоо тоног бөөний үнээр мөн зарж байна. Цагаан алт монет, алт, бриллиант, алмаз, шүр үнэт чулуу байнга авна. Хаяг Чингэлтэй дүүрэг 3 дугаар хороо 3-ын 18 тод дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 88 33 15 78. Одоо үзэгч та бүхэндээ Most Mining компани ажлын байрны зарыг танилцуулъя. Most Mining компани ажилд урьж байна. Дампинг оператор С ангилалтай 3 сараас дээш хугацаагаар Хятад Самсвал барьж байсан 30 хүртэлх насны залуусыг дампинг оператораар сургаж ажилд авна. Мөн экскаваторын оператор, ковшийн оператор, автын засварчин, автын цахилгаанчин, уурхайн эмч, түлшний нерв С ангилалтай, ахлах тогооч, гал тогооны бэлтгэгч, угаагч, кемпинг үйлчлэгч, мах шуулагч, ус болон түлшний машины жолооч тус тус ажилд авна. Хаяг Хаан дүүрэг 15 дугаар хороо Махатма Гандигийн гудамж, Galaxy Tower 6 давхар 9 тот, утас 75 77 97 77 94 тэг тэг 26 68 94 тэг тэг 26 64 94 тэг тэг 26 63. Одоо үзэгч та бүхэндээ зар мэдээ сонин шинэ дугаарт гарсан ажлын байр болон орон сууц худалдааны рекламыг танилцуулах гэж байна. Одоо та бүхэндээ компьютер центр цогцолборыг танилцуулъя. Компьютер центр цогцолбор нь 1-ээс 5 давхартай мэдээлэл технологийн салбарын нэгдсэн худалдааны цогцолбор, 6 давхартай ресторан кафе, 7-оос 13 давхартай офис, ажлын байр, худалдаа үйлчилгээний талбай түрээслүүлнэ. 1-ээс 5 давхартай компьютерийн худалдаа үйлчилгээ засвар бүгд нэг дор багтсан чанартай бөгөөд хямд үйлчилгээг үзүүлж байна. Та бүхэн маань ашиг орлогоо нэмэгдүүлэн бидэнтэй хамтран ажиллахыг хүсвэл Монголын IT салбарын хамгийн том худалдаа үйлчилгээний төв компьютер центр цогцолборыг сонгоорой. Утас 70 7 22 88 94 тэг 4 44 83 86 тэг 4 44 83. Одоо үзэгч та бүхэндээ 100% ашиглалтанд орсон дулаахан байр хотхоныг танилцуулъя. 3 4 дугаар хорооллын эц 100% ашиглалтанд орсон дулаахан саруулхан байранд 2 өрөө 7 төрлийн сонголттой байрыг танд санал болгож байна. Компани 8% зээлд хамрагдах боломжтой. 8% уян хатан зээлд хамрагдана. Мөн танд компани хүүхэд зээлийг санал болгож байна. Орон сууц захиалсан захиалагч нартаа зориулан гал тогооны тавилга, урьдчилгаа төлбөрийн хөнгөлөлт, мөн дулаан гараж 10% хөнгөлөлттэй зэрэг олон олон бэлгийг барьж байна. Улсын комисс хүлээн авсан 2 дугаар ээлжийн байрандаа мөн захиалга авч эхэллээ. Хаяг Баянгол дүүрэг 9 дугаар хороо 3 дугаар хорооллын эцэс СОТ-ын байрны хажууд 45 дугаар байр. Борлуулалтын алба 95 тэг 2 88 88 80 32 88 88 83 тэг 2 88 88 90 32 88 88. Одоо үзэгч та бүхэндээ онцгой хотхоныг танилцуулъя. Захиалгач онцгой байдлын ерөнхий газар гүйцэтгэгч Шонхорын хүсэл компани онцгой хотхон нь 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орох 16 давхар 512 айлын орон сууцндаа захиалга авч эхэллээ. Утас 80 тэг 2 66 88. 88 81 2 77 88 70 18 81 77. Одоо үзэгч та бүхэндээ амар амгалан 312 хотхоныг танилцуулъя. Баянзүрх дүүрэг офицеруудын ордонд байрлалтай 2018 оны 2 дугаар улиралд ашиглалтанд орох амар амгалан 312 хотхонд 83 айлын орон сууцнд 36-аас 68 м квадрат талбайтай байруудад захиалга авч эхэллээ. Ипотекийн 5% зээлд хамрагдах боломжтой. Урьдчилгаа 10-аас 20%-ийг төлөөд хугацаа 15-аас 20 жилийн хугацаатайгаар орон сууцнд орох боломжтой. 20%-ийг төлсөн тохиолдолд 1 м квадратын үнэ 1 сая 450 мянган төгрөг, 10% төлсөн тохиолдолд 1 м квадрат нь 1 сая 800 мянган төгрөгөөр худалдан авах урамшууллыг олгож байна. Мөн Бүгд Найрамдах Солонгос улсад ажиллаж амьдарч буй иргэдэд шууд захиалах боломжтой. Борлуулалтын утас 88 10 5 98 80 0 52 21. Одоо үзэгч та бүхэндээ 100% ашиглалтанд орсон Дэлгэрэх хотхоныг танилцуулъя. Дэлгэрэх хотхон нь барилгын салбарт тэргүүлэгч UP компани хөрөнгө оруулалттайгаар чанарын өндөр түвшинд баригдаж буй дэд бүтэц хамгийн сайтай та бидний мэдэх гурвалжингон гүүрний урд талд дунд голын эрэгт сундэрлээ. Тус орон сууц нэгдсэн хотхоны төлөвлөлттэй ногоон байгууламж, тоглоомын талбай бүхий иж бүрэн цогцолбор, хүүхдийн цэцэрлэг, автомашины ил болон орц руу шууд орох төлөвлөлттэй дулаан зогсоолтой. Дулаан цэвэр усны үндсэн магистраль шугамд холбогдсон нэгдүгээр хэрэглэгч цахилгааны үндсэн болон нөөц гэсэн хоёр их үүсвэртэй тул цахилгааны хязгаарлалтанд өртөхгүй. Гал түймрийн аюулаас сэргийлсэн гадна дотн гал унтраах иж бүрэн систем, автомашины автомат гал унтраах суурилуулсан. Урьдчилгаа төлбөрөөс хамаарч 1 м квадратын үнэ 1 сая 700 мянган төгрөг, 1 сая 880 мянган төгрөг. Та бүхэн маань өөрсдийн тав тух хэрэгцээндээ тохируулан 4615 м квадрат, 5212 м квадрат, 5047 м квадрат, 6276 м квадрат, 3064 м квадратаас сонголтоо хийгээрэй. Хаяг Хаан уул дүүрэг 3 дугаар хороо буудлага спорт төвийн баруун талд Дэлгэрэх хотхон. Холбоо ярих утас 94 10 67 77 86 10 67 77 90 13 67 77. Одоо үзэгч та бүхэндээ New Garden хотхоныг танилцуулъя. 76.4 м квадратаас 244 186 м квадрат хүртэл 3-аас 7 өрөөний сонголттой. New Garden хотхон нь Улаанбаатар хотын хамгийн цэвэр агаартай бүс Богд хаан уулын бэл Хатан туулын хөвөө Хүннү моллын урд баригдаж байна. Нийт эзэмшил 3 га газрынхаа ойролцоогоор 80% нь төрөл бүрийн мод, бут, сөөг, зүлэг бүхий ногоон байгууламж, усан оргилуур амрах талбай, оршин суугчдын цэцэрлэгт хүрээлэн дугуйн зам, гүйлтийн зам, сагсан бөмбөгийн талбай, байгалийн чулуун замтай байхаар төлөвлөсөн. Бүрэн цутгамал хийцтэй айл бүр саруулхан цонхтой, өдрийн турш байгалийн гэрэл тусахаар төлөвлөсөн. Барилга хоорондын зайд автомашингүй ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай, амралт чөлөө цагаа өнгөрүүлэх талбай байрлах тул таны хүүхдийн аюулгүй байдлыг бүрэн хангана. Хотхоны нэгдүгээр ээлжин 8 блокоос бүрдэх ба нийт 175 айлын орон сууцны цогцолбор хотхон айл бүрт хүрэлцэхүйц автомашины дулаан зогсоол болон ил зогсоолыг шийдэж өгсөн. Барилга бүрийн дээврийн давхар террасын гоёмсог тогчилт бүхий гарден, фитнес, уулзалтын өрөө зэргийг шийдэж өгөх тул та амарч тухлангаа байгалийн сайхныг тольдох боломжтой. Хаяг Хаан уул дүүрэг Хүннү моллын урд талд утас 91 тэгс 98 98 88 18 тэг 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 8. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонин шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номын их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлагын худалдан авах боломжтойгоос гадна EPC-г зар мэдээ цэг линкэд хандсанаар зар мэдээ сонины шинэ дугаарыг онлайнаар худалдан авах бүрэн боломжтой. Мягмар баасан гарагийн 12 цагт зар мэдээ сонин маань онлайн худалдаанд бэлэн болсон байх болно. Та EPC-г зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс.